Сайн байцгаана уу? Улаанбаатараас мэдчилж байна. За, би та бүхэндээ энэ материал сайн симфон куртик гамын одоо энэ ноосон цамцыг, одоо дотогтой цамцыг одоо танилцуулъя. За, тэгээд энэ куртик маань 59 мянган төгрөг гэж байгаа шүү. За, одоо өрлийн энэ цаг доор за мөн хавар намрын хүйтэн өдрүүдэд өмсөх тохиромжтой куртик маань ердөөсөө 59 мянган төгрөг гэж байгаа. За, куртикийн өнгөд болохоор за энэ ногоон өнгө. За, мөн одоо энэ цагаан шаргал өнгө. За, мөн цэнхэр өнгө байгаа шүү. За, тэгээд сайз нь бол бүс төрлийн сайз байгаа. Тийм. За, тэгээд энэ цамцуд болохоор ийм, за тэгээд зураг өнгө бол давтагдашгүй ганц ганц ширхэг байгаа шүү. Тэгээд 27 мянган төгрөгөөр зарагдаж байгаа. За, энэ дотогтой цамцыг та бүхэнд танилцуулж байна. За, тэгээд эрэгтэй эмэгтэй гэлтгүй одоо аль ч насны хүмүүс одоо өмсөхөд тохиромжтой байгаа шүү. За, куртик мөн бол ялгаагүй одоо эрэгтэй эмэгтэй аль ч насны хүмүүс одоо өмсөхөд тохиромжтой. Манай хүмүүс одоо энэ цагаан шаргал өнгө куртик дотор өмссөн цамц бол ялгаагүй 27 мянган төгрөг гэж байгаа. Тэгээд өнгө зураг бол ингэж давтагдашгүй ганц ганц шиг байгаа шүү гэдэг. Таатай за мэдээж хүргэлт байгаа. Та бүхэн хүргүүлээд аваарай. Куртик 59 мянган төгрөг, цамц 27 мянган төгрөг гэж байгаа шүү.